Сайн байна уу? Танд өнөөдөр Америкийн нэгдсэн улсын MWR Life компани танилцуулга болон маркетинг урамшууллын талаар мэдээллийг хүргэх гэж байна. MWR Life компани нь 2013 онд байгуулагдсан бөгөөд өнөөдөр дэлхийн 5 твд 150 гаруй улсад үйл ажиллагаа явуулдаг дэлхийн хэмжээний компани юм. Компани дэлхийд даяар 500 мянга гаруй аялагч гишүүдтэй бөгөөд аялал жуулчлалын салбарыг дараагийн шатанд гаргах зорилготой энэхүү компани нь гишүүддээ их аялаж илүү их хэмнэх боломжийг олгодог юм а. MWR компани нь классик бинар системтэй бөгөөд хоёр гараар хөгжүүлэлт хийдэг. Ингээд би та бүхэнд бонус урамшууллыг эхнээс нь ярьж өгье. Үүнийг ойлгохын тулд та эхлээд MWR компани 9 төрлийн бонус урамшууллыг гишүүддээ олгодог гэдгийг ойлгох ёстой. Бонус 1. Шууд урилтын бонус. Энэхүү бонус нь таны урьсан үйлчлүүлэгч бүрээс нэг удаа олгогддог урамшуул бөгөөд олгогдох дүн нь таны гишүүнчлэлийн зэрэглэлээс хамаарна. Амбассадор буюу цоо шинээр гэрээ байгуулсан гишүүн шинэ урилтаасаа 80 долларын урамшуул авдаг бөгөөд Silver зэрэглэлд 100 доллар, Gold зэрэглэлд 120 доллар, Platinum болвол 140 доллар гэх мэтчлэн 20-20 доллараар нэмэгдээд явдаг. Бонус 2. Түргэн гарааны урамшуулал. Энэхүү урамшуул нь шинэ гишүүдэд бизнесээ дөнгөж эхэлж байх үедээ эрч хүчтэй эхлэх, үр дүнг нь хурдан харах зорилгыг олгодог. Эхний 21 хоногт нийтдээ 6 гишүүнийг урьж нэмэлт 450 долларын бонус олох боломжтой. Эхний 7 хоногт та 2 гишүүнийг өрвөл 150 долларын нэмэлт урамшуулал, дараагийн 7 хоногт 2 гишүүнийг өрвөл мөн адил 150 долларын нэмэлт урамшуулал, 3 дахь 7 хоногт мөн адил 150 долларын нэмэлт урамшуулал авах боломжийг олгодог. Анхаараарай. Эхний 7 хоногийн боломж нэг удаагийнх бөгөөд ашиглагдаагүй тохиолдолд 3 дахь 7 хоногийн бонус хүчингүй болно. Эхний 7 хоногт та 2 хүн бүртгүүлснээр 80 доллар дээр нэмэх нь 80 доллар. Дээрээс нь тань түргэн гарааны бонус болох 150 долларыг олгосноос 310 доллар авах боломжтой. Бонус 3. Шууд бус урилтын бонус. Таны урьсан гишүүд өөрсдөө цаашаа хүн урихад бонусаас нь та тодорхой хэмжээгээр урамшуулал болгон авдаг. Silver зэрэглэлд 20 доллар, Gold зэрэглэлд 40 доллар, Platinum зэрэглэлд 60 доллар гэх мэтчлэн цаашдаа зэрэглэл ахих тусам таны шууд бус урилтын бонус нэмэгдэх болно. Бонус 4. Пассив орлого буюу өдрийн бонус. Энэхүү бонус нь гишүүнчлэлийн зэрэглэлийн дагуу сар бүр тогтмол өдөр болгон олгогддог орлого юм. Зэрэглэл өсөх тусам орлого эрс нэмэгдэнэ. Жишээ нь та Silver цолон дээр өдрийн орлого 4 доллар, сардаа 120 доллар. Gold зэрэглэл дээр өдрийн орлого 10 доллар, сардаа 300 доллар. Platinum зэрэглэл дээр өдрийн орлого 15 доллар, сардаа 450 доллар гэх мэтчлэн зэрэглэл ахих тусам нэмэгдэж явдаг бонус юм байнамаа. Бонус 5. Boost бонус. Тодорхой зэрэглэлд хүрэх бүрт нэмэлт урамшуул олгогддог бөгөөд Gold зэрэглэлд хүрвэл хэрвээ танаа багийн гишүүд 7 хоногтоо 6 шинэ гишүүнийг багтаа нэгтгэж чадах юм бол тухайн Gold зэрэглэлтэй амбассадорт 600 долларын нэмэлт урамшууллыг 7 хоногт олгодог. Сард 4-7 хоног байдаг гэж тооцоолвол тухайн Gold амбассадор 2400 долларын Boost бонус сард авах боломжтой. Platinum зэрэглэлд хүрвэл 7 хоногийн бонус 1200 доллар болж өсдөг бөгөөд сардаа 4 удаа авах боломжийг эдэлж чадах юм бол 4800 долларын Boost бонус Монгол төгрөгөөр 17 сая 400 мянга орчим төгрөгийг та зөвхөн 5 дугаар бонус болох Boost бонусаар авах боломжийг олгодог. 6 дугаар бонус автомашины хуримтлалын бонус. Ердөө 50 идэвхтэй гишүүнтэй болсноор компаниас сар болгон 250 долларын бэлэн мөнгийг автомашины бонус хэлбэрээр авах боломжтой. Хэрвээ та Audi, Benz, BMW гэсэн 3 брендийн машинаас худалдан аваад машиныхаа хаалган дээр MWR Life компани логог байршуулсан тохиолдолд 250 доллар чинь тэр даруй 500 доллар болон өснө. Өөрөөр хэлэх юм бол та автомашиныг зээлээр авсан байсан ч 500 доллар буюу сая 800 мянган төгрөгтэй тэнцэх хэмжээний лизингийг чинь компани төлөөд явна гэсэн үг. Энэхүү бонус нь дээшээ насан туршдаа бүх цолон дээр олгогдох болно. Бонус 7. Цолны урамшуулал. Таны амжилтыг мэлаж цол ахих бүрд чинь нэг удаа олгодог тусгай урамшуулал юм а. Зэрэглэл өсөх тусам урамшуулал илүү томордог. Platinum зэрэглэл дээр 300 долларын аяллаа ваучрыг танд компани илгээдэг болвол J зэрэглэлд хүрснээр та Тансаг зэрэглэлийн аялалд явах эрхээр шагнагдана. Ruby зэрэглэл дээр 2 хүний ерөнхийлөгчтэй хамт хийдэг тансаг зэрэглэлийн аяллаар шагнагддаг бол Diamond зэрэглэлийнхэн 15,000 долларыг нэг удаа шууд авдаг. Triple Diamond дээр 25,000, Black Diamond дээр тансаг зэрэглэлийн Mercedes-Benz машиныг танд бэлэг болгон өгөх болно. Улмаар Royal хэмээх өндөр цолтнуудын цол эхлэх бөгөөд хамгийн өндөр цол болох Black Royal цолон дээр та мөрөөдлийн 1 сая долларын харшаа бэлгэнд авах эрхтэй. Бонус 8. Шууд уралтын пассив бонус. Таны хувийн уралтын гишүүд сар бүр 120 доллараар төлөх бүрд танд тодорхой хэмжээгээр урамшуул олгогддог. Хэрвээ та 10-аас 25 хүнийг өөрөө шууд өрсөн бол сар бүр төлөгдөх 120 долларын идэвхжлээс нь 10%-ийг, 26-аас 50 хүнийг өрсөн бол 15%, 51-ээс 100 хүнийг өрсөн бол 20%, 100-аас дээш хүнийг өрсөн бол нийтдээ 25%-ийг танд компани шууд уралтын пассив бонус гэсэн нэрээр олгох болно. Жишээ нь 110 хүнийг урьсан хүн байлаа гэж бодъё. Энэ тохиолдолд та сар болгон 120 төлдөг идэвхтэй 120 гишүүнийхэн 13,200 доллар төлөгдөж байгаа. Жишээ нь та 110 хүнийг өөрөө шууд урьсан гэж бодъё. 110 хүн сар бүр 120 доллараар төлөхөд компанид нийтдээ 13,200 долларын идэвхжил орж ийн гэсэн үг. Үүнээс 25% гэхээр 3,300 доллар буюу ойролцоогоор 11 сая 900 мянган төгрөгийг та 8 дугаар бонусаар авах боломжтой. Бонус 9. Харьцааны урамшуул. Энэхүү бонус нь багийн хоёр талын онооноос харьцагдан олгогддог бөгөөд баг талын онооны 20%-ийг танд сар бүр доллар шилжүүлэн олгодог. Жишээ нь зүүн талын багийн оноо 3000, баруун талын багийн оноо 1500 байвал баг тал гэдэг утгаараа 1500 онооноос танд 20%-ийг бодож 300 долларын урамшууллыг тухайн сард олгогдох болно. Жэд зэрэглэлээс эхлэн таныг компани үн цэнтэй лидерийн игнэнд багтааж президент клубын гишүүн болгодог. Мөн жилдээ 100 мянган доллароос дээш орлоготой болох юм бол алмазын шигтгээтэй цагаан алтан бөгжийг танд бэлэгдэл болгон өгдөг. Хэрвээ та 500 мянган доллароос жилдээ дээш орлого олдог бол Rolex-ийн оригинал цагийг бас бэлгэн хүлээн авах болно. 1 сая доллароос дээш орлого олдог гишүүд 1 million гэсэн тэмдэглэгээтэй алтан бөгжний эзэн болдог. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа. Би танд Америкийн нэгдсэн улсын MWR Life Company танилцуулга болон маркетинг урамшууллын системийг товчхон танилцууллаа.